байна. Тэгээ Монголын одоо энэ Улаанбаатар хотод одоо бид нар ямар агаар ахсан юм бэ гэж бодож байна. Энэ нөхцөл одоо хөдөлж одоо бидний асуудлыг одоо тодорхой хэмжээнд одоо нэмэлт шийдвэр үүсгэж одоо бодлого хөндлөлийг оруулж байгаа. Одоо Сосонгой энэ Японы ахмад одоо бид Улаанбаатарчуудга төлөөлөл буюу ерш төлөөлөл одоо баярлан халаад байна. Эдэр хийж гэж бодож байна. Тэгээд энэ үйлсмэ цаашаа улам үржиж байгаа бол Японд ямар байгаа энэ мод тариалах өнгө зүйтэй үед бол бид нар тарчдаг, тэгээд дараа мартчихдаг. Тэрийг арчилтгүй нэг ийм хотод байгаа байх шиг үү. Тэгэхээр энийг одоо чи тарчсан модоо одоо арчлаад хамгаалаад ингээд явах юм бол улам болох бол улам сайхан байгаа бол бид үүний одоо амьдрах нь орчин улам сайжрах гэж ингээд бодож байна. Та бүхэнд одоо ажлын амжилт бие сайхан сүйрүү. Манай байгууллагын хэд болоод бид манай хэд хэд байгууллагаа одоо өдөр хэрэгжүүлж байгаа. Электрон логистик гэдэг нь